Сайн бацхан хүүхдүүд ээ. Багш нь өнөөдрийн хичээл дээр нэгэн зөөрүгийг бичсэн баа. За ингээд багш нь өнөөдрийн зөөрүгэ хэрчмэл үзүүлэнгээр авчирсан байна. Миний хүүхдүүд ихний ажил бол энэ зөөрүгийг харж байгаад зөв дараалд оруулаарай. За одоо бүгдээрээ зөв дараалд оруулъя. За юу ч нөхөр биш. Уурлсан болгон. Инээсэн болгон дайсан биш гэсэн байна. За та нар алиг ихэнд нь байгаа гэж бодож байна. За зөв дараалд оруулахад хамгийн ихэнд мэдээж нэг асуудал нь томор ихснэгэ төрүүлээд авчдаг тийм ээ. За ингэ цаг очдог. За жишээл юм бол инээсэн юу ажил болгоо? Өөд зүйтэй болгон хоёр удаа. Тэгээ нэг болгоно орох юм шив тийм ээ. Инээсэн болгон юу ах вэ? Оо. Нөхөр биш гэж оруулж байна. За маань найз нөхөр миний инээж байгаа надад сайн хандж байгаа болгон надад сайн байна гэсэн санаа мөн байна уу? За тийм утгаар оруулсан тийм ээ. За уурлсан. За томор гэлсэн учраас багш нь мөрийн ихэнд авчирлаа. Уурлсан болгон дайсан биш. Хичнээн ууртай уцаартай, хичнээн чамд хатуу хэлсэн ч гэсэн тэр чиний төлөө байж байх магадлалтай гэсэн санаа гаргаж байна тийм үү? За ингээд багш нь өнөөдрийнхөө хичээлээ та нарт их өгүүлбэр зохиохдоо утга эсрэг утгатай үгийг найруулгад оновчтой хэрэглэх гэсэн хэсгээр хичээл заах гэж байна. За ингээд өнөөдөр бүгдээрээ ойролцоо ба эсрэг утгатай үгийн утгыг тайлбарлан зөв хэрэглэн өгүүлбэр зохиож сурнаа. За ингээд өнөөдрийн онсраа тавиад миний хүүхдүүд нэгдүгээр ажил. За энэ зүрдцэн үгэ бичээд авъя. За одоо энэ зүрдцэн үгтэйгээр багш нь утгыг тайлбарлсан тийм ээ. За ингээ харж яхад. За эхлээд инээсэн гин эсрэг утгатай үг нь юу юм биш үү? Юу гэж бодож байна та нар? Инээсэн. За инээсэн гэдэг эсрэг утгатай үг нь бидний зүр үгдэр бол уурлсан байна тийм ээ. Уурлсан. За тэгвэл уурлсан. За тэгвэл цөмөрө ойролцоо утгатай үг нь бол инээсэн. Юу гэж болох вэ? Инээх. Мишээх. Баясах. Гөрөө гэж болох вэ? Инээх, мишээх, баясах, хөөрөх. За ойролцоо утгатай үг гэдэг маань энэ үгийг нөгөө үгээрээ солиход утга нь өөрчлөгддөггүй тий. Баяссан болгоно нөхөр биш байж болохоор тий. Хөөрсөн болгоно нөхөр биш гэсэн санаа. Тэгэхээр энэ үгийн энэ зөөдсөн үгийн маань үндсэн утга алдагдахгүй байгаа учраас эдгээр нь юу вэ? Ойролцоо утгатай үг. Ойролцоо утгатай үг. Аа тэгвэл үүний эсрэг маань уурлсан гэсэн үг байх нь юм тийм үү? За бас нэг эсрэг утгатай үг нь бидний зөөдсөн үг дотор юу байна? Сайн байна. Нөхөр. Дайсан. За багш нь ер нь ойр юу эсрэг утгатай үгийг тэмдэглэлтэй ялгаатай гэдэг энэ тэмдгээр бас тэмдэглээд байдаг ангийнхандаа энэ ялгаатай гэсэн тэмдгээр тэмдэглэждэг. А ойролцоо утгатай бол ойролцоо гэсэн энэ санаагаар бас ингэж тэмдэглэдэг юм байна. Та нар өөрсдөө багшаахаа зааснаар тэмдэглээрэй за. За нөхөртөө ойролцоо утгатай үг юу гэж болох вэ? Жишээлэн бол нөхөр анд байж болно өөр найз байж болно тийм ээ найз нөхөр байж болно найз байж болно анд байж болно өшөө зөндөө байгаа ах манай хүүхдүүд олоод бичээрэй тийм үү за мөн багш нь яагаад энэ үгийг ингээд тодруулсан байгаа юм бол за үнийхээ зөв бичгийн дүрмийг тайлбарлая тийм ээ уурлсан за уур гэдэг үгээ язгаар дөр үйл үг үсгэх ил даврыг залгасан байна тийм ээ За энэ тохиолдолд хэрвээ 7 буюу ихшил гэглэжтэй төгссөн үгэнд үйл үг үүсэх ил даврыг залгахад ихшиг ардан жирэлдэг. За энэ нь юу гэсэн үг гэхээр ихшигт гэглэж гэдэг маань ямагт ихшигтэй бичигддэг учраас тийм ээ уурал. За мөн нэр үгэндээр шууд үлийн нөхцөл залгадаггүй. Тийм учраас одоо энэ маань үйл үг болсон. Үйл үг болсон учраас үйл дээрээ үлийн төгсөх нөхцөлөө авч байна тийм үү? За ингээд уурлсан. Эхлээд бид утгыг тайлбарллаа. Одоо энэ дотор байгаа үгсийнхээ зөв бичих дүрэн болон ойролцоо эсрэг утгатай үгийг оллоо. За ингээд манай хүүхдүүд бас тэмдэглээд бичээд аваарай.
таа бичсэн баг. За ингээд багш нь дараагийн нэгэн зөөрөгийг гаргаж тавья. За юу ямар зөөрөг багш нь авсан байна? Авах бол уулын чинээ боловч чамлна. Өгөх бол хуруун чинээ боловч харамлна гэсэн байна. За ингээд ажиллаад байхад багш нь энэ зөөрөг дотроос дандаа эсрэг ойролцоо эсрэг утгатай үг зэрэг орсон үгсийг авсан байгаач. Тийм байна тийм ээ. За энэ зүр цэцэн үгнийхээ утгыг цөмөрөө ярилцъя. Авах нь уулын чинээ. Авахтаа уулын чинээ том тийм ээ. Уулын чинээ гэдэг нь том гэсэн санаагаар орж ийн тийм үү? Том юм авч байгаа ч гэсэн түүнийгэ чамлаад байгаа юм шиг. А өгөх нь за буцаад хүнд өхөөрөө хуруун чинээ буюу жижиг гэсэн санааг агуулж байна тийм ээ. Жижиг юм өгж байгаа мөртлөө харамлаад өхмөөргүй санагдаад байгаа. Ийм санааг хэлж байна тийм үү? А өөрөө авах болохоор авдаг, а өгөх болохоор өгч чаддгүй гэсэн санааг энэ зөөрөгдсөн үг маань илэрхийлсэн байна. Ингээд за багшээ энэ ихний зөөдсөн үг шгээ цөмөрөө юу хийх вэ гэхээр эхлээд энэ дотор эсрэг утгатай үг нь эсрэг утгатай аль нь вэ? Тодорхой хоёр зүйл тавьж байгаа бичнэ. Мөн түүнийхээ ойролцоо утга нь аль нь вэ гэдгийг бас тодорхойлох хоёр зүйл тавьж агаад бас бичээрэй хүүхдүүдээ. За үүндээ хоёр мөрөнд гээд дарааллуулаад бичиж болно. За мөн багш нь түрүү багш нь өөртөө амархнаар тулгуур тохиолгоод ингээд ч юм уу ингээд авчдаг юм аа гэж багш нь ярьж байсан тийм ээ. За ингэж болно. За ялангуяа бид математик дээр бас ингэж үздэг учраас тийм ээ. За ингээд бичичээрэй. За тэгвэл одоо энэ хичээлийн маань нэг үгийг багш нь гаргаж ирсэн байна. За жишээлх юм бол харамлна. За харамлна гэсэн утгатай үгэн дээр ярилцъя цөмөрөө. Харамлна. Нэг л харамлаад санаа өгмөөргүй санагдаад байгаа юм байна тий. За тэгвэл энэ харамлаад байгаа энэ санаатай ойролцоо хэлцдэгийг олъё. Ойролцоо хэлцдэгийг олъё. За энэ үгний энэ зөвлөсөн үгний маань гол санаа бол юу нь өгөхгүй харамлаад байгаа гэсэн санаа байгаа тийм үү? Тэгвэл энэ санаатай ойролцоо ямар ямар хэл зүгүүд байж болох вэ гэдгийг гаргаж ирсэн багш. За юу гэсэн бэ? Хуу гар татах. За шууд утга нь юу? Гараа татаад авч байгаа байлоо. Үгүй тийм ээ. Гар татах гэдэг нэг л бас харамлаад өөхгүй байх гэсэн санаа байгаа. Мөн гол нь арлах гэж ярьдаг тийм үү? Гол хаал гол нь арлах. Нэг өгчхөөд л араас нь харамсаал. Ингээд байгаа санааг хэлдэг тийм ээ. За түү мөн за нарийн датах гэж бас байдаг. Ийм хилцүүг бас байдаг тийм ээ. За нэг л өгмөөргөө өөрт илүү байгаа ч гэсэн тусламааргүй юм шиг тийм ээ. Санагдаад байдаг хүмүүс бий. Бас хорглоод болох гэсэн ийм хилцүүгүүд энэ харамлална гэдэгтэй утга түгэх юм байна. Энийг энэ хилцтэй ойрлцоо утгатай хилцүүгүүд гэж нэрлэдэг. Ойрлцоо утгатай хилцүүгүүд. Алин ч нэг нэгээр нь орлуулхад утгаа бол яах нь алдахгүй байх нэ. За ингээд хамгийн чухал нь хэлц утгатай үгийг өгүүлбэрт оруулж утгаар нь ойлгох нь хамгийн чухал байдаг. За энэ дотроос энэ дөрвөн хэлц үгийн аль нь нарч болно? Аль нэгээр нь та нар өгүүлбэр цохоогоорой. За багш нь энэ үгээр өгүүлбэр цохоно. Та нар эндээс өөрсдийнхөө дуртайг сонгож өгүүлбэр цохоогоорой. За өгүүлбэр цохох нь тухайн хэлцээхээ утгыг ойлгож байна гэсэн үг юм байна. За ингээд нэг өгүүлбэр цохоо хийдүүлээ. За багш нь ямар өгүүлбэр цохоосон бэ? Би найздаа тусалж чадаагүй дээ гол харлаад явчлаа гэсэн хөлбөр зөвхөлөө. Уул найздаа тусламаар байгаа тийм үү? Тэгсэн мөртлөө нэг л харны сэтгэл хөдлөөд байсан байна. За багш нь энэ үгийг үнэн үгээр хөлбөр зөвхөлсөн байна. За тэгвэл үүний эсрэх болох ямар зөвөрдсөв байж болох вэ? За харьяадаа хэлвэл мэдээж эсрэг нь юм чинь энэ бол харамлаад өгөхгүй байх санаа. Тэгвэл эсрэг нь юу яаж болох вэ?
өгч байгаа гэсэн өгсөн байна гэсэн үг тий. Өгсөн. За тэгвэл багш нь ямар утгыг авсан байна? Гар цайлгах гэсэн хэлцэх утгыг авсан байна. Тэгвэл энэ хармлаад байгаа энэ гар татахын эсрэг утгатай хэлцэнийх байна уу? Гар цайлгах байж болох юм байна тийм ээ. За гар цайлгах. Үгээрээ бас өгүүлбэр зохиож олно. За тэгвэл гар цайлгах гэдэг нь бол юу гэсэн санаа вэ? Юм өгөх гэсэн санаа тийм ээ. За энэ нь бол өгөхгүй байх харамлах гэсэн санаа юм бол энэ нь юм өгөх гэсэн үг байна нэ тийм үү? За багш нь тэгвэл эсрэг утгатай хэлцгийг шууд гаргаад ирсэн учраас та нар юу хийх вэ гэхээр энэ үгээрээ өгүүлбэр зохиочих нэ. Мөн гар цайлах гэдгээр ойролцоо утгатай хэлцүүгийг олж чинь. Төрөний харамлын гэдэгтээ гар татах, гол нь харлах, нарийн дат, хорлоо тоолох гэдэгтээ адилхан гар цайлах гэдэгтээ ойролцоо утгатай үгийг олж чаарэ. За үүнийг хаам хийх юм бэ? Оо дараа нь сургалтын хичээлийнхээ дараа гэртээ хийх нь тийм үү? За үүний дараа багш нь бас нэг юм уу авсан байна. Урмыг хуглах. Ийм хэлцэгтэй үгийг авсан байна. За энэ бол багшийнх нь 3 дахь хэлцэгтэй үг байлаа. Урмыг хуглах. За утгын та нар юу гэж бодож байна? За утга нь хүсэл зоригийг мохох. Зориггүй болгох гэсэн санаа байна, тийм ээ? За урмыг нь хуглах. За энэ хэлцүүгээ багш нь бас ойрцоогтой хэлцүүдийн олж утсан байгаа. За үүнийг багш нь гэрт бас даалгаруулж өгч байгаа юм байна. За урмыг хуглах гэсэн энэ хэлцүүгнтэй маань ойрцоогтой ямар үг байж болох вэ? Жохон бодъё. За юу вэ? Хүний сайхан сэтгэл рүү ус хийх гэсэн санаа багш нь гаргаж тавьсан байна. Хүний сайхан сэтгэл рүү ус их сэтгэл рүү ус ингээд шууд утгаараа бол хумтаа ус юм уу аяртаа ус барьж аваад хихи хэлж байгаа юм уу? Үгүй тийм ээ. Хил цотхон дандаа далд санаа агуулсан байдаг тийм үү? Сайхан сэтгэл рүү ус их гэсэн байна. За мөн ийм хил утгатай үг байна. Өрөвдөхөд өрөвшгөлөх гэж байна. Өрөвдөхөд өрөвшгөлөх гэдэг юм. За хичнээн сайн сайхан туслаад дэмжиэд явж байхад түүнийг тоохгүй байх гэсэн санаа байна тийм үү? За мөн итгэл хөсөрдүүлэх итгээд найдаад за хичээлээ хийчих байхаа миний хүү гэдэг бодож байтал хийгээгүй байх нь шүү дээ тий. За энийг хэлэх нь байна. За мөн сэтгэл ээдүүлэх гэдэг хэлцүүгийг авсан багш нь ээдэх сүү ээдхийг бид нар мэднэ тийм ээ. За сүү ээдэж байгаа яадаг лээ гашилсан гэж ярьдаг тий. Гэтэл хүний сэтгэл бас тэгж ээддэг байх нь байна. Маш их найдаж итгэж байсан хүн хэрвээ урмын хуулах юм бол бас хүний сэтгэл ингэж ээддэг байх нь байна. За ингээд башин энэ урмын хуулах гэсэн үгнийхээ ойролцоо утгатай хэлцүүдийг оллоо. А та нар гэртээ бол яах нь вэ? Эсэргээрээ ямар хэлцүү байж болох вэ? Урмыг хуулах гэдгийг эсрэг хүсэл зоригийг мохоож зориггүй болох гэсэн бол түүнийг дэмжих тийм ээ дээш нь өөдөн татах гэдэг санааг агуулсан эсрэг утгатай хэлцгийг та нар гэртээ олж бичих юм байна. Одоо бүгдээрээ үгээрээ өгүүлбэр зохиоё. За багш нь ямар өгүүлбэр зохиосон байна? Өвөө маань надад хүний сайхан сэтгэл рүү ус хийх муухай шүү гэж загсан гэдэг өгүүлбэр багш нь зохиосон. За та нар энэс альнаар нь өгүүлбэр зохиож болж байна? Өөртөө дуртай үгээрээ өгүүлбэр зохиогоорой. За мөн магнайт тэнэш. За багш нь одоо дөрөвдөх хэлцүгээ авлаа тийм ээ. За магнайт тэнэш. Маш их баярлах тийм ээ. Маш их баярлах гэсэн санаа юм байна. Тэгвэл магнайт тэнэш гэдэг нь маш их баярлах хөөрэх гэсэн санааг агуулж байна тийм ээ. За бас энэ тухайн үгнийхээ утгыг мэдж байгаа бол түүгээ өгүүлбэрт оруулж бас өөрсдөө шалгаж байгаарай тийм ээ. За үүнтэй ойролцоо утгатай үг нь юу гэж болох вэ? Оо нар гарах. За нар гарах. Миний нар гарлаа гэж ярьд. Хүү маань ирж ээжийнх нь нар гарлаа. Их баярсан байна ээж нь тийм ээ. За магна хагартал баярлах. Миний хүү өнөөдөр хичээлдээ сайн байсан учраас ээж нь магна хагартал баярлсан. Ээжигээ баярлуулсан юм байна тийм ээ. Хөл газар хөрөхгүй байх. Би эх орондоо ирсэндээ хөл газар хөрөхгүй
баярлсан гэсэн санаа юм тийм ээ. За тэгвэл үүгээрээ багшнаас магна тэнийх гэдэгтэй ойролцоо дотоо хилцүүдийг олж бичлээ тийм үү. За ойролцоо дотоо хилцэлэн эсрэг утгатай хилцгийг манай хүүхдүүд гэртээ хийх ёстой байгаа. За багш нь ийм өгүүлбэр зохиосон байна. Хүүгээ сургуулаа амжилттай төгссөнд ээж минь магна хагартал баярлав. За үүний эсрэг юу гэж болох вэ? Та нар юу гэж бодож байна? Уйтгарлах, гониглах, гомдох байж магадгүй тийм ээ. Баярлахын эсрэг. За энэ бол маш их баярлах гэсэн утгатай байсан бол үүний эсрэг санаа гомдож гонихыг хэлэх юм тийм ээ. За тэгвэл үүн дээр багш нь ямар хилц дутаа үг авсан гэж бодож байна та нар? Илгээ икрэх. За та нар ийм хилц дутаа үг сонсч байсан бах тийм ээ. Магнай тэнийх гэдгийн эсрэг утгатай илгээ эвхэх гэсэн үг байна. За илгээ эвхэх нь уйтгарлаж гониглахыг хэлээд байна тийм ээ. Эдгээр энэ хилц утгатай үгнүүдийг өгүүлбэрт оновчтойгоор бас хэрэглэж болно. За энэ хилц утгатай үгийг маш сайн хэрэглэх бол монгол хэлний үгийн баялагч нэмэгдэж үгсэн сан нэмэгдэх юм байна хөөхдөө тийм ээ. Маш олон гоё баялаг хэлээрээ ярьж сурцгаахад эсрэг утгатай ойролцоо утгатай үгийг сурах нь хамгийн чухал байдаг. Одоо үгээрээ бас өгүүлбэр зохиож болно. За багш нь ийм өгүүлбэр зохиолоо. Болд санаа алдан. Илгээ өхөн суух нь харамсалтай. Болд ямар нэг юм гомдсон болов уу уйтгарсан юм байна тийм ээ. Тэгвэл одоо та нарт багш нь өөртөө бие даан хийгэрээгээд хэдэн хилц утгатай үгсийг олсон байгаа. За хилц үгсийг уншаад ойролцоо утгаар нь холбочих юм аа. За эхлээд манай хүүхдөд сайн харчих. Бичиж хэрвээ амжихгүй бол дугаарлаад бичсэн ч болно бас тийм ээ. Тэгэл 1 2 3 4 5 гэчгээд энд нь цэг тавьчих болно. Дараа нь нөхөд бичиж юм тийм ээ. Ингичээд хооронд нь холбож бас болно шүү. Ингиж холбочоод дараа нь үгсээ биччих бас болно. За одоо цөмөрөө ярилцаад зэрэг хийцгээе. За нүдний гин гэдэг юу гэж бодож байна та нар? Ховор гэсэн утгатай санаа байгаа тий. Нүдний гин ховорцсон байхгүй байгаа олж хайх тийм зүйл гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгвэл энд алинтай таарах бол аль хэл зүтгтэй таарах бол за багш нь юу гэсэн байна? Өдрийн од шиг гэдэгтэй холбосон байна. Өдрийн од шиг гэдэг нь за уулна өдөр бол од байдгүй байдаг. Нарны гэрэлд өдгрээд бидэнд харагддаг. Тэм ховор байдаг учраас ховор юмгаас өдрийн од шиг гэж хэлдэг тийм ээ. За тэгвэл нүдний гим гэдэг маань өдрийн од шиг гэдэг хэл зүтгтэй ойролцоотой юм байна. За дараах нь тэмээ яма хоёр шиг гэж байгаа тийм ээ. За цөмөрөө шууд утгаар нь бодъё. Яма ямар вэ? Жижигхэн юмд. Тэмээ том амтэн тийм ээ. Уу ялгаатай гэсэн санааг агуулж байна тийм ээ. Маш ялгаатай зүйлийг хэлэх нь тэмээ яма хоёр шиг гэж ярьдаг тийм ээ. За тэгвэл за арийн багнд байгаа үгснэс аль нь ялгаатай юм шиг санагдаж байна? Өгөө өдөр шин хоёр шиг. За өдөр шин хоёр тийм ялгаатай байдаг байх нь шүү дээ тийм үү? За дараа нэг тэрний хоёр дугуй гэж ярьдаг. За тэрг нь хоёр ижил дугуй хахаар хоёулаа зэрэгэл явж идэг тий. Тэр хоёр хоёулаа өнгөрөхгүй бол тэр тэрэг урагшаа явах уу? Оо явахгүй шүү дээ. Тэгэхээр ямар санаа агуулж байна? Ижилхэн гэсэн санааг агуулж байна тийм үү? Утга нь тэр санааг энэ үгээр орлуулсан байна тийм үү? За тэгвэл энэ ижил гэсэн дараагийн багнад ямар үгтэй холбогдохоор байна? Таарсан, таар шуудаа гэсэн байна тий. За нэг жоохон бухимдахаараа үгүй таарсан, таар шуудаанууд гэд хэлдэг тийм үү? Яг ижилхэн хоёр нөхөр байж штэ гэсэн санааг илэрхийлж байгаа юм байна шүү. Тэгэхлээр нэг тэрний хоёр дугуй гэдэг маань таарсан, таар шуудаа гэдэгтэй холбогдож байгаа юм байна. За үүний дараа амаа ургах шахах гэсэн утгатай үг байна. Их олон юм ярьдаг тий. Бодлогоогоор маш их юм ярьдаг хүмүүсээ хэлдэг байх нь шүү дээ. За тэгвэл энэ юу гэсэн юутай холбоотой байх нь? Наад хамар доорх хагархаага хамаатараа гэд зарим хүмүүс хэлж байдаг тийм ээ. Төвөнтэй холбогдож байна. За тэгвэл тэмээ ямаа гэх тэмээ ямаа бас л ялгаатай гэсэн санаа. Энэ бас зөрүүд хүний хэлдэг юм байна. За энэ нь буруу ишилсэн сүхшүү. За энэ үлдс нь анцын юу юм лээ хэлцэгтэй. Сүхний иш буруу талаас нь хийгээд байл яав болохгүй шүү дээ тийм ээ. Зөрүүд хүний хэлж байгаа юм байна. За ийм маягаар
анах сайн хэлцэх тухай өгнөдөө ойлцоо утгаар нь холбосон баг. За эндээс аль нэг хэл зүгээрээ цөмөрөө өгүүлбэр зөхөй. За өгүүлбэр чи зөв оновчтой оруулж чадчихвал тухайн хэл зүгийнхээ утгыг зөв гаргаж байна гэсэн үг байна. За багш нь яг энэ цаг үеийн нөхцөл байдалтай холбоотойгоор ийм өгүүлбэр зохиолсон. Манай улсад COVID-19 өвчлөл гарахад масок зөөгээгүй хүн өдрийн од шиг байсан гэж. Ямар байсан гэж вэ? Бүх хүмүүс масктай байсан. Масокгүй хүн байгаагүй. Ховор байсан шүү гэсэн санааг гаргасан юм байна, тийм үү? За та нар энэ цагийн зүгээр өгнөөсөө аль нэг нь ч өөр таалагдсанаараа өгүүлбэр зохиож болно. Үүний дараа багш нь би тач хийх даалгавар өгнө. За эхлээд бид гэртээ гар цайлах гэдэгтэйг ойролцоо тутаа хилцүүгийг олж чинь. Мөн урмыг хуулах гэдэг хилцүүхтэйгээ эсрэг хилц тутаа үгийг олж чих хэрэгтэй байгаа. За үүний дараах багш нь орлосон хилц тутаа үгсийг ойролцоо хилцгийг нь бичиж өгүүлбэр зохиох юм байна. Яг үүн шигэ ойролцоо хилцүүдийн гэж бичээд дараа нь өгүүлбэр зохиох юм байгаа шүү. Ингээд хилц тутаа үгийг эсрэгэлцэх ойролцоо утгаар нь бид олж сурлаа, тийм ээ. За ингээд дараагийн хичээл дээр багш нь өмнө заасан 3 хичээлийнхээ дагуу сонсголын цээжиг хийх байгаа. Ингээд цээжгийнхээ дагуу цөмөрөө дөрмөө ярилцсна. Тэгэхээр манай хүүхдүүд хичээлээ бэлтгээд бэлэн суцгаагаарай. Багшийнхаа заавраар хийцгээе шүү. За өнөөдрийн хичээлд сайн оролцсон хүүхдүүдтэй баярлаа. Баяртай.